Land Bridging цахим үйлчилгээ хэрэглэх зааварчилгаа. Хэрхэн нэвтрэх вэ? Системээс өгсөн нэвтрэх нэр нууц үгийг ашиглан нэвтрэх. Үйлчилгээний нөхцөлтэй танилцаж зөвшөөрснөөр цааш үргэлжлүүлнэ. Системээс өгсөн нэг удаагийн нууц үгийг заавал солих шаардлагатай. Энэхүү цахим систем нь нүүр бодис, үнийн санал, ачааны мэдээлэл, төлбөр тооцоо гэсэн үндсэн дөрвөн цэснээс бүрдэнэ. Нүүр хуудас. Тээврийн захиалгыг тээврлүүлсэн болон замд яваа ачааны тоо, төлбөр тооцооны үлдэгдэл зэрэг ерөнхий мэдээллийг харах боломжтой. Үнийн санал. Захиалгын дагуу боловсруулсан захиалгын дэлгэрэнгүйг харах. Захиалгыг баталгаажуулж тээврийг хийлгэх. Эсвэл захиалгыг цуцлах үйлдэл хийх. Үнийн саналыг татан хадгалж явах боломжтой. Ачааны мэдээлэл. Замд яваа болон ирсэн ачаануудын замын мэдээ харах, ачаатай холбоотой бичгэрэмтүүдийг харах болон татан авах. Илгээгч, хүлэн авахч болон ачаатай холбоотой бусад мэдээллүүдийг харах боломжтой. Төлбөр тооцоо. Төлбөрийн үлдэгдэл харах, хуулга татаж явах, ирсэн нэхэмжлэл болоод төлөлтийн түүхэн мэдээллийг харах. Төлбөрийн задрагаа буюу төлөгдсөн эсэх талаар мэдээллийг харах. Нэхэмжлэлийг татаж явах боломжтой. Та алтан цаг цаваа бизнестэй зориулж